За баярлалаа. Тэгээд энэ хуулийн нэмэлт өөрчлөлтийг бол дэмжиж байна. Үнэхээр энэ жуулчин хүлээж авах хүчин чадлыг нэмэгдүүлэх, гадаадын жуулчдын тоог нэмэгдүүлж хил дээр одоо энэ виз болох асуудал бол хамгийн чухал асуудал байж байгаа. Өнөөдөр үгдгийн одоо гаднаас одоо иргэд орж ирэхэд визний асуудал маш хүнд байдаг. Маш олон хүн хүлээдэг, хүнд сурталтай байдаг. Авилгал хэл ахуул явдаг асуудал бол одоо хүн болгон л мэдчихэж байгаа. Зөвхөн ирээний консул дээр ихэд л одоо 4-5 сард бол одоо асар их ачаал үүсдэг шүү дээ. Тэгээ визийг бол одоо юу гэдгийг жуулчж байгаа иргэн биш. Эсвэргээр одоо өр монголчууд жуулчж ингээд виз олгодог ийм асуудал бол түгэн болсон. Тийм учраас энэ хил дээр виз асуудал олгох асуудлыг бол нэгдүгээр дэмжиж байгаа юм. Энэ виз олгохдоо бол энэ гадаадын арьяатын газрын одоо хүмүүс нь за тэр консултагаа ярьж хагаад визэн олгоод явах нь зүйтэй юм а гэсэн юм бодолтой байж байгаа. Тэгээ энэ тал дээр ер нь одоо энэ хуулийн дээр яаж орсон бэ? Үнэхээр энэ хил дээр олгох 30 хоногийн визийг гадаадын арьяатын газар олгох юм уу? Тухайн одоо консулын газар юм уу, дипломат төлөөлөгчийн газар олгох юм уу гэдэг бас тодорхой. Ингиж одоо хариулж яваач э гэдэг бас хүснээр байна. Хуучин бол одоо юу гэдгийг 2015 онд нэг өдрийн аялал жуулчлал гээд бүс төрхийн аялал жуулчлал гээд ялангуяа нэг өдрийн аялал жуулчлалд явж исэн. Энэ сум орон нутгийн төсөвтэй маш их хэрэгтэй. Энэ худалдаа бизнес эрхэлдэг аж ахуй нэгж байгууллагатай гэсэн маш их хэрэгтэй ийм аялал жуулчлалд явж исэн. Тэгээ 2015 онд яасан гэхээр АСЭН болно гэд зогсоосон. Түүнээс хойш энэ нэг өдрийн аялал жуулчлалыг сэргээж хинч сэргээж чадаагүй. Хүн болгон улс төрөө сайсан. Хүн болгон одоо энийг нээхээс хайгаад одоо хүртэл одоо ингэж нээж чадаагүй явж байгаа. Тийм учраас нэг өдрийн аялал жуулчлал бүс нутгийн аялал жуулчлалыг гэсэн ингээд иглүүлээд явах юм бол их төвшин гүшүүнд 1 минут нэмж өгье. Энэ нэг өдрийн аялал жуулчлал бүс нутгийн аялал жуулчлалаа ингээд явуулах юм бол энэ Монгол улсын эдийн засгт хэрэгтэй. Сум орон нутгатаас гэсэн хэрэгтэй. Нэг өдрийн аялал жуулчлал гэж өглөө орж ирээд өдөөс өш 4-5 цаг гээд буцаад гарчдаг л ийм аялал жуулчлал явж ирсэн шүү дээ. Тийм учраас энэ хил дээр визийг түргэн шуурхаа олгох ялангуяа бүс нутгийн аялал жуулчлал бол нэг өдрийн аялал жуулчлалаар орж ирж байгаа иргэдэд энэ тусгай горим тусгай одоо энэ коридор гаргаж оруулдаг энэ асуудлыг л яалтай энэ хуулиар одоо зохицуулдаг шаардлагатай байна гэж бодож जैन. Тэгээ хил дээр хин олох юм бэ энэ визэ гэдэг асуудлыг бас тодруулж асууя. Найн дөрөвдүгээр микрофон гадаад харилцааны юм. Их төвшин гишүүний асуултанд хариулъя. За энэ хуулиар визийн ангилал болон визийг олгох наривчлсан журмыг засгийн газрын тогтоолоор батлахаар тусгсан байгаа. Тэгэхээр ялангуяа энэ хил залгаа аймагуудаас энэ олон жилийн турш тавьж байгаа асуудлыг энэ журмдаа оруулахаар төлөвлөж байна. Энэ дотор энэ бүлэг жуулчин гэдэг ангиллын визийг нэмэх нь зүйтэй гэсэн юм урдсан байр суурьтай ингэж ажиллаж байгаа маа. Тэгэхээр визийг хил дээр олгохтой холбоотой эрхцүүлэн зохицуултыг 2018 оны 7 сарын 1-ээс эхлээд одоо өвчин төгөлдөр мөрдөгч байгаа визийн журмаар гадаадын иргэн харьяатын газар 30 хоногийн виз одоо жуулчин ангиллын визийг хил дээр олгож болж байгаа. Тэгэхээр яг өнөөдрийн хууль эрхцээ орчны үед бол консулын газар хил дээр болон одоо виз олгож болно. За нэг өдрийн аялал жуулчтай холбоотой асуудал дээр хариулт өгөхөд 2005 оноос хойш энэ асуудал явж байгаа. 2016 онд зогссон. Зогссон шалтгаан нь үндсэн шалтгаан нь бол визийн асуудал биш байгаа маа. Тэгэхээр энэ бол хилээр нэвтрэх баримт бичгийн тухайн асуудал байгаа. Тэгэхээр өнөөдөр Монгол хятадын хооронд паспорт олон улсын гэрээгээр хүлэн зөвшөөрсөн паспортыг орлох баримт бичгээр нэвтэрч болно гэж байгаа. Энд нь паспорт болон хил залгаа аймагуудын оршин суугч иргэд хилийн бомбтын хилцээрийн дагуу хил орчим зорчих үнэмлэхээр зорчиж байгаа. За хятадын талаас тавьж байгаа нэг өдрийн аялал жуулчлалар бол хил орчмын аялал жуулчлалын үнэмлэх гээд 3 дахь төрлийн баримт бичгийг Монголын талд санал болгож байгаа маа. Тэгэхээр энийг хүлийн зөвшөөрөхийн тулд зайлшгүй олон улсын гэрээ буюу засгийн газар хооронд гэрээ байгуулах шаардлага үүссэн. Үүний дагуу 2016 оноос хойш засгийн газар хилцээрийн төслийг бэлэн болоод хятадын талд тавьсан боловч одоогоор хилцээрийн төслөө эцлээгүй байгаа ийм асуудал байна. Тэгэхээр визийн асуудал бол биш ээ гэдэг тодорхойд хэлээ. За 13 цаг өнгөрч байна. За өнөөдөр нийтдээ 3 асуудал хэлцэхээр байгаа. Тийм учраас өдний завсралгүйгээр хурдтчихоо гэж шүү дээ.
ямар саналтай байна. За гүшүүдийн саналаар өдөрт завсарлахгүйгээр хурлтад явъя. За гүшүүдтэй анхааруулгын чанартай зүйлд болгоё. За энэ дараагийн асуудал 3 дугаар асуудал байгаа. За энэ бол аюулгүй байдал гадаад хөдөлгөөний байнгын хорооны хурлтаанаар хаалттай гормоор явж санал дүгэлтэнд гарсан байгаа. Тийм учраас чуулганы хурлтаанарын асуудал хаалттай гормоор хурлтахаар байгаа тул гишүүд бичлэн ирж 5 тахимд хуваагдсан сууж оролцох шаардлагатай. Цахимаар оролцож байгаа гишүүд мань анхаараараа. За өвөөний зэрэгцээгээр 3 дугаар асуудал дээр бол сүлжээ одоо ажиллахгүй тул iPad хөрөмж ажиллахгүй гар ураах тэгэр явахаар байгаа. За энэ асуудал дээр бол iPad-аар санал хураан 17 зарчмын зөрүүтэй санал байгаа. За одоогоор 7 гишүүн асуулт асуухаар дараалт нэр нь байна. Их хуралдаа тахимаас оюун чимэг гишүүн асуулт асууя.